Хай. Өнөөдөр Чонжуугаас Мөнхчэнтэй vlog явж байна. Яг өдөр болгон ингэж гарвал найзууд аймар утгагүй шүү. Яа түл. Солонгос залуус яаж 10 үе дамжиж шоудаж have fun байдаг вэ? Гурав дахь явсан. Манай Мөнхчин single шүү. Хай, өнөөдөр хэдэн сарын хэдэн бэ? 2026 оны 7 сарын 10 наадам болох чинь today Солонгос Мөнхчин бид хоёр уулзаж байна, date хийж байна. Одоо яг эхний чаа те эхний газар. Цаг 7:39. 7:39. За, 7:30 оройн эхний чаа дээр болохоор бид хоёр гоё хоол идээд шампань уух гэж байна. Өнөөдөр ямар зорилготой вэ? 10 газараар явах зорилготой. Солонгос хүмүүс яаж уулздаг та нарт үзүүлье. 12 цаг. Өнөөдөр юу яасан? Өнөөдөр дипломоо бүгдийг болгоод өгсөн. Харин гоё. Тав дахь өдөр диплом болцсон. Наадам. Юу, happy наадам. Манай Мөнхчин single шүү. Single хөөрхөн охин шүү. DM бичээрэй инстаг. За, одоо хоёр дахь газар руугаа явж байна. Жигнэ live music юу нөө pub гэсэн аахгүй. Дээш орё гэсэн чинь ямар шиг live байхгүй хөгжилгүй харагдаж байна гэдэг юм. Beer, whisky, vodka гинэ. Яаж ороод харах уу? За. Ямар аймар харагддаг юм бэ? Хүүе, энэ ямар аймар гал юм бэ? Гэхдээ энэ дээр харж байгаа болов. Найзуудаа харагдаж байна уу? Найзуудаа харагдаж байвал чат бичээрэй. Comment бичээрэй. Харсан гэ над руу бичээрэй. Харсан гэ Мөнхчин цэг BT рүү инста руу бичээрэй. Үгүй, энэ гэхдээ яг хөгжил байна уу? Тэргүй хаяа. Гэхдээ энэ арай уг нь бол ингээ гоё юм шиг байх юм. Уухтай газар юм уу? Хоёул тийшээ rooftop дээр суух уу? Ана аймар гоё шүү дээ. Оо, тийм ээ. Оо, гал. За, ингээ вагоноор явж байна. За, вагоноор явж байна. Урд вагоноор явж. Вагон чиг чиг чиг. Вагон чиг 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 явсан шүү. Энэ чинь өөр юм шүү. Энэ чинь 그러네. 그러네. 이쪽으로 가자. Вагоны замаар явах юм байна. 결혼이 비대고 Вагоны газраар явах байсан. Оо, айгуу нүү. Чи хартаа аймар хөөх. За, орс орс. Өө, чи аймар хөгжлийн газар юм шүү. За, манайхан фейлдлээ. Дараагийн Фейлдээ, дараагийн одоо хоёр дахь газар фейлдлээ. Гурав дахь руугаа явсан. Чи хоёр дахь руугаа явсан. Энэ та хот юм. Зүгээр зүгээр. Дөнгөж хоёр дахь чааш те. Дөнгөж хоёр дахь чаа болж байхад газар олдохгүй юм шиг юу вэ? Зүгээрээ олно. Манайхаа. Бид хоёртой хамт аваарай. Бид хоёртой хамт аваарай. Бидэнтэй цуг байгаарай. Гайхамшиг үргэлжилсээр. Гэнэ энэ. За, ийшээ орж үзье. Ийшээ орж үзэхээр боллоо. Юу нүү? Допамин гэнэ аймар. Биш мохито өдр харагдаад ээ манай. За тэгэхээр гайгүй байх магадлалтай. Өө, мөн байна. Гэхдээ нэрээ өөрчилчих. Энд яг би юугаар нь санаж байна. Энэ араа. Яа. Алсаас. За хамт орцгооё. Хамт орцгооё. Та надтай хамт байгаарай. Өө, энэ гэхдээ аймар хөгшин хүмүүс байна л даа. За одоо өнгөрсөн өнгөрсөн. Ий чаа гяс ууч байгаа идэхүү. Чи ямар коктейл авсан? Ex boyfriend. Ex boyfriend. Би болохоор Jack Coke. 안녕하세요. 저희 그 гоё тэнэгтмээр юм шүү. Нааш гараад ирдээ. Өө, эндээш гарч болдог юм болов уу? Болох байхаа. Энэ ар энэ туйлах шиг байгаад байгаа байхгүй юу? Оо, галзаалцсан. За, ex boyfriend ирсэн. За, ex boyfriend. За, яасан гинэ? Тал юм аа. Ийм ганц черри. За, тэгээд энэ за би ууч тэгээ дээдл бүр үлбэцэн байсан. Зургийг нь оруулчих заяа энд. Тийм шүү. Гарч ийн найзуудаа. Гарч ирнэ найздаа. Хүн ер нь нэр шигээ байдаг гэж яг үнэн байгаа шүү. Яг үнэ. Манай эх чинь Наран гэдэг нэртэй нар шиг л гэрэл шагаа. Чи камер дээр гэхдээ энэ арьс аймар гоё. Oh my god. Skin skin-ийг найзуудаа. Аа. Бид одоо зураг авах гэж байна. Зур одоо ийча самча. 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 Тэгээд сая би ингэсэн байхгүй. Үн ямар гоё энэ араа. Вау. Оо вау. Би данж гарахгүй. Зүгээр би ингэж гарч. 네, 감사합니다. 아니요, 영수증 필요 없어요. За, одоо бид хоёрын цаачаа гурав дахь дээрээ юм уугаагүй ч гэсэн зүгээр зураг авахуулсан. Ямар зураг гэдэг билээ? Insane shot. Ямар зураг гэдэг билээ? Бүүт дээр зураг. Бүүтний зураг авахулсан. Тэгэхээр энэ QR-ыг дарчи гараарай. Аа, тийм. Солонгос залуус яаж 10 үе дамжиж шоудаж have fun байдаг вэ? Яг нэг архи уух биш юм байна. Have fun байх юм байна. Нураатгал. За, нураатгал дээр монголоор юу гэх юм? Нураатгал чинь хөгжилдөх. Бас хөгжилдөх. Тэгээ бид тэр эхний газар болохоор нэг гоё wineтай тийм гоё газар орж юм идэнгээ юм ярьж суугаад, хоёр дахь газараа нэг юм pub, одоо монголоор pub л юм даа. Тэгээ lounge, тэнд орж нэг газ нэг юм уучаад, гурав дахь чаа дээрээ зураг авахуулаад дөрөв дахь чаа дээр одоо ирсэн байна. Одоо тав дахь чаа дээр юм гоё зураг. За, одоо энэ хавийг харуулъя. Ингээ зураг мураг авахуулдаг. Ингээд ийм пүнийг ийм гоё пүнийг гэдгийг чинь юу гэдэг нь уур амьсгал нь аймар гоё, vibe нь А, яг vibe. ийм гоё. Гадаад гэхдээ аймар халуун байна. Аа, манай Ариш live орсон байна. Бид хоёрын саяны Сайн энэ хоёр явж өгч байна л гэж бодож байгаа. Ари, чи нам сонсч ивэл энэ доор comment бичээрэй. Наран үзсэн гэж бичээрэй. Наран and Мөнхчин like гэд comment бичээрэй. Yes, бичээрэй Аришчээ. Аа. За, тав руугаа. Тав руу let's go. Манай энэ view-г харуулна. За, ийм ба манай энэ Чамбукдэ хэсгийн юу хэсэг байна? Ийм хэсэг байна. Цэцэг авах уу? За, чи цэцэг сон. За, ийм гоё хүнтэй. Yes. Майк орж ирсэн. Одоо бид нар Чонжугийн Grizzly гээд гадаад хүмүүс аймар их ордог ийм pub гэх юм уу, lounge гэх юм уу, тийм газар ирсэн байна. Тэгээд дартс тоглож болдог, бильярд тоглож болдог иймэрхүү vibe-тай. This is the тавдугаар чаа те. Уучаа. Уучаа. Тавдугаар чаа. Тэг ингээд байж байна. За, үг хэлнэ. Бидэнтэй цуг байгаарай TV8. Аа. Бид хоёр уучаа руугаа орохоос өмнө hangover-т орохоос өмнө гел хэлбэртэй авсан байгаа. Yeah. Бэлэн маргааш сан орох уу? Сан ордог баг бид хоёр ядаж кафе орох байхаа. Аа. Аа уун. Аа. Гэхдээ ер нь ингээд нас нэмэхийн хэргээр найзуудаа амрахдаа хүртэл юм гэмшдэг болчдөг юм байна. Тэгээ бид хоёр өнөөдөр болохоор хэн нь хэн бэ гэдгээ үзэж 10 үе явж чадах үгүйгээ яс үзэж байгаа. Бид тэр Too much wellness болцсон байгаа ер нь бол ойрын үед. Үнэ. Арай л хэтэрхий wellness болцсон байгаа. Би ми бол бараг ингээд үдээд миний бүр аль хэзээ унтлагын цаг эхэлсэн за юу. Тийм. Тэр 9 цагт унтдаг. Тийм болохоор дээд бид хоёр одоо аль хэзээ унтсан байдаг болохоор яа. Гэхдээ ер нь яг өдөр болгон ингэж гарвал найзууд аймар утгагүй шүү. Яа, төлөвлөж байгаа schedule бүх юмаа тааруулж байгаа ингэж гарвал аймар хөгжилтэй. За, cheers. Бид хоёрын энэ тав дахь газрын уулт Long Island биш, Grizzly Bomb гээд наа чинь жоохон energy drink дээ. Yes. За, одоо бид хоёр одоо story-гаа хийх хэвээ. Энийг ингэ бичээд үлдээч. Одоо чи хий. Та хийснээр. За, би хийснээрээ. Оо, за, энийг тавьж оруулчих. Ингэсэн ирээд. За, бид хоёрын тав уучаа. За, хай. Одоо 6 дахь газраа орж ирлээ. Чонжу Кабана. Сэтгэл ямар вэ? Кабана бид хоёроос өөр хүн бараг байхгүй байна. Найзуудаа Вивийг харах юм бол ер нь бол бид хоёроос өөр хүн байхгүй байна. Yeah. Last 지금 Oh my God. 5시 반.